энэ төслийг хэрэгжүүлэхэд нийслэлийн зүгээс хөрөнгө санхүү олон зохион байгуулалтын хувьд яаж дэмжих вэ гэдэг дээр бол хамтарч ажиллах цаашгүй шаардлага байна. Тийм учраас өнөөдөр энэ уралдаанд оролцсон хүмүүс за оролцож байр эзэлсэн аж ахуйн нэгж хүмүүстэй бол өдрөөр хэрэгж уулзаад дээрх санаануудыг амжилт яаж хэрэгжүүлэх вэ? Гэхдээ тул ямар одоо хамгийн бага зардалтай хамгийн үр дүнтэйгээр яаж хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал дээр бол ийг шалгуудаар хамтран ажиллах болно. Тэгэхээр манай уралдааны маань хамгийн гол үр дүн бол энд байх болно. Тэгээд энэний эцэст бол тодорхой төслүүдийг хэрэгжүүлж нийслэлийн тулгуурсан зорилтуудаа шийдвэрлэж чадсан байх юм бол өнөөдрийн уралдааны маань гол үр дүн гарах юма гэж хэлмээр байна. Энэ бол бидний уралдаанаа бол уламжлал болох зохион байгуулалт төлөвлөж байгаа. Тэгээд дараа дараа чинь бидний нэгдэн оролцоо тулгуурсан энэ шийдвэр санаа нөөц уралдаанд таг нэгтгэлтэй оролцох бас уриалж байна. Таарах тань байх хэрэгтэй. Одоо цөвөл цөвөрчих байгууламж их мэт одоо лах эгээр ихээр хоримтлагдсан газруудын лагийг одоо тодорхой хэмжээгээр энэ ашигтай бичлэг битнээр технологиор үйлчлүүлж бордоо болгон баялаг болгох ийм одоо шийдэлтэй технологи боловч гэсэн. Ер нь бол яг манай эрдэмтдүүд ер нь нийгэм тулгараад байгаа тодорхой тулгумсан шийдэлдүүд технологийн шийдэл гаргаж ирж ажилладаг. Бид нар ч гэсэн энэ технологи бол бас тодорхой биологи эрдэмтэн судлаачдын сүүлийн 2-3 жил бол бас туршаад тодорхой үр дүнд хүрээ явж байгаа юм. Тэр бол ихний бүтээгдэхүүнүүдийг бид нэр бол өөр л гаргаад ирсэн гэсэн үг. Тэрээсээ хотын дарга бол одоо буцаад энэ шалгарсан төслүүдийг бол амжилт бодтой хэрэгжүүлэх талаар бол уулзнаа, энийг бодлогоо дэмжинэ гэж байна. Тэр Улаанбаатар хотын хөрсөл ерөнхийдөө бас нэлээд бохирдлттэй. Энэ хөрсний бохирдол бол ерөнхийдөө цаашлууд бол агарын бохирдлоос илүү бас хорт аюултай байдаг. Ийм учраас бол юу нэр өндөл хөрсний бохирдол дээр бол бас энэ дэмжиж ажиллах юм байна. Энэ дээр бол одоо манай бүтээгдэхүүн бол одоо ялангуяа одоо агарын температур хөрсөн дээр нэмэх боيو. 5 сараас хойш энэ бохирдлыг арилгах тул манай технологийн шийдлэр бол 103 турш одоо сард 2 удаагийн давтамжтайгаар манай энэ ашигтай бичлэгтний биобилдэн дээр үйлчлэхэд Улаанбаатар хотын хөрсөл ирүүлчих боломжтой. За энэ төслийн хүрээнд бол ухаалаг 9 тийм шийдлүүд байгаа. За эдгээр шийдлүүд нь бол дандаа уун гэр улсын одоо төвшөлт технологиг ашигласан одоо хотын одоо хотод тулгуурад үе одоо дулгамдсан зарим асуудлуудыг шийдэх боломжтой тийм шийдлүүд байгаа. Жишээ нь бол одоо усны ундны усны нөөцийг их болгохын тулд одоо усыг цэвэршүүлэх усны менежментийн шийдэл байна. За ухаалаг гэрэлтүүлгийн шийдэл байна. За энэ ухаалаг гэрэлтүүлгийг одоо нэвтрүүлж чадвал одоо энэ юунаас одоо урчлан сэргийлэх төгжрлийг багасгах тийм ээ. За wireless буюу интернетийг wireless утасгүйгээр ашиглах боломжийг нээж байна. Одоо хувийн хөвчлүүд болон байгууллагуудын одоо идэвхтэй үйл ажиллагааг дэмжиж ажиллах зорилготой. За бусад одоо энэ хог хаягдлын менежмент байна. За энэ нь болохоор одоо хог хаягдлыг зөв зохистой ангилж одоо дахин боловсруулах ийм шийдэл байгаа. За гих мэтийн 9 шийдлүүд багтсан байгаа. За эдгээр шийдлүүдийг цогцоор нь одоо авч хэрэгжүүлж нэвтрүүлж чадвал одоо мэдээж хотын одоо гол асуудлуудыг шийдэх тогтвортой хөгжилд төвнөө рүү оруулах цаашлаад одоо энэ дэлхийн тул дулаарлын эсрэг явагдаж байгаа арга хэмжээ үйл ажиллагаанууд одоо тодорхой хэмжээгээр хөвнөөр болох хаа гэсэн тийм зорилготойгоор олдсож байна.